цагтаа ирдгүү бохгүй юу? Би хилдэг яг цагтаа гоцооч вэ гэдэг хэл цагаас өмнө алга болчих. Би ч бас 20 минут гоцроод ирлээ дээ бас ажиод. Надад төрүүлээд ирсэн. Оо чи яач вэ? Яасан бэ? Цагтаа ирэлтэй. 40 минут өмнө ирлээ шүү дээ би чи. Уучлаарай. Алга болчих гэж чи яач? Хөөш инглээ нөгөө ихсэн сайн ярьж байна. Та хоёрын визи чи материал чи өгцөө. Наана байжээ. Уулзаа байна гинэ. Одоо хоёулаа англид очлоо. Хэл сурлаа, байртаа боллоо. Сайхан амтрнаа. Гой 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 шүү хоёулаа заяо. За оо нөгөө их чи ирж байна. За. За сайн байна. За сайн байна. За сайн. За сайн. За сайн. За ихчтэй баяр хүргээрээ. Оо ихчтэй яа. Битэн иргэлтэй ёо. Наах утс чи ямар амар толгой эргүүлд юм бэ? Хард. Ёо яг газар өрөмдөөд орж байгаа юм шиг харагдчихнаа. За уучлаарай ихчээ. Зүгээр зүгээр ихчээ. За яасан? Таарын аппликейшн чинь бүглээд англиэр чинь өгцөө. За баярлалаа ихчээ. Зүгээрээ. Гэхдээ тэгсэн чи бас их сони юм болсон. Сарын дараа виз чи гаргаж өгнө гэж байна. Юу гэж байгаа юм бэ? Та өөрөө анханаас тийм биштэй чи. 7-10 хоног би. Харин тийм ээ. Тэгээ би бүр бодож бодожгаад таарыг ижил гүйстэнгээ хэлцээ. Ижил гүйстэй. Тийм ээ. Гү тэгэд гү англичууд чи ижил гүйстнийг аягүй сайн хүлэн зөвшөөрдөг гэж байна. Одоо тэр Джордж Майклыг харалтаа. Роби Уильямыг харалтаа. Бүгдээрээ л ижил гүйстэн байгаа ч тийм. Элтон Джон тийм. Нэрээ тийм шүү дээ. Тэгээ хэлсэн чи харин за тэгвэл яг 7 хоногийн дотор виз чи гаргаад өгье гэж байна. Нэрээ юу? Нэрээ. За. Яа. Таар баярлахгүй байх эсвэл бодлоо. За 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 тэгье я тэгье. За тэгье гэж гоё гоё. За тэгье бас ингэсэн. 7 оны дотор англи элчингээс таарыг үнэхээр ижил хөөстөн мөн үү биш үү гэдэг чинь бас шалгана гэсэн. Аа. Яа ойлгох гэдэг юм яа ба. За зүгээр. Зүгээрээ. Зүгээр л англи элчингээс хижээ шамаагүй ямар ч хамаагүй хувцастай хүрээл хаа ч хамаагүй таарыг харж байгаа зүгээр ингээд амдиралч орж байгаа л мөн үү биш үү гэж үтчих байхгүй. Аа за за за. Тий за юу. За хичээгээрээ. За хичээгээ хичээ за. Мөнгө бэлэн үү? Мөнгө үү бэлэн бэлэн бэлэн. За ингээд өнөөдрөөс эхлээд таарыг ижил хөөстөн бодлоо. Оо яа битэн гэдэг хичээ. Йоо за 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 за. Хараа. Ай за за за. Тогос юм а тогос яана ош. Одоо хоёул чи ижил хөөстөг гिचлээ шүү дээ. Харин тийм. Англид буус чи Элтон Джон тосчих байх үү? Гүү хэлгүүтэй хөөш. За за болгоомжтой. Танаач болгоомжтой, манаач. Ер нь гудамжинд ч болгоомжтой юу заяа. Яв их хөөш. Ажил чи эхэлж байна шүү. Болгоомжтой яваа. Билгүнэ. Your pulse will beat and your heart will pound. Cause love makes the world go round. Яна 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 я я я я ямар ивгүй юм сэтгэв. 7 хоног ингэж байнад одоо хүн хурдан ирч ялгаас гэр мэрээс гарахаар бол заавал ч хүнийг ингэж юм ингэж юм. Боё нааша гараа дэрээ боё бэлтгэлээ хий. Боё. Хани яна яна. 7 хоног би үнийг ингэж дуу бэлтгэлээ я боё хөөе. My baby. Яасан бэ? Нааша гараад ирээ. Очих чинь шті. Хурдлаа. Яс хуу ирсэн юм уу? Ирээгүй. Йоо, ямар хэцүү юм бэ? Бүхэн ирсэн үгүй юу хэлэлдэ энэ чинь. Зовлонтой ба шті. Ташаага шидэж явсаар гэтлэн бөөр өвдөд шті. Йоо, ямар хэцүү юм бэ энэ? Тэр шалгалт нь бошоо ирээд хаа хим бэ? Ха? Бишгүй хим бэ? Ой, аав ээж хоёр нь аав ээж зүгөө зүгөө. Аав юм шүү дөлгүүртэйгээ. За дарга минь нашаараараар. Нашаараа. За зүгөр зүгөр. За. Нөгөө байлч нь энэ шүү дээ. Энэ шүү дээ дарга минь. Орон байр хэр тогтой байна гайгүй юу? Тогтой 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 тогтой. За. Таныхаа үсэнд өрхөөр нь та боллоо. Та бидний. Зүгээрээ зүгөр зүгөр. Хашийн юу? Юуштай минийхөө манай дарга одоо. Энэ одоо манай хүү. Нөгөө байрыг чи одоо бидний нэг их шилжүүлчтэй шүү. За за хайр. Орох оронтой боллоо хүмүүс. Аа бай чи хоёр маань байнга л хилдгий. Манай хүү. Байгуулгын байранд байгаа шүү энэ төргээд. Би хүүн. Манай ээж аа хоёр. Өнөө ажил дээр нэг жоохон юм дагаж ирээд байгаас одоо мөн үү? Ийм том болох гэж аа. За нэр хэмлэ. Ариун болт. Алтан сүхэ ариун болт. Алтан сүхэ ариун болт. Том ир болж аа хоо. Найд нь байна. Миний багын найз. Билгүү. Аа ээж нь юу гэдэг вэ? Тайван Баатар гэдэг. Ямар нөө гавьяатаас олж үзчих юм. Тий. Оо, мэдлгүй яах вэ хөөе? Сайн хүний хөхд байж тээ энэ чинь аа. Юу гэдэг үлээ нөгөө? Хүнийг таньж мэдье гэвэл найз нөхрөөр нь шинжиж мэдээ гэж нэг үг байдаг баха. Ястай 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 ястай. Та минь орж хоол цайш шинж. Зүгээр зүгээр сандраа хэрэггүй хөөе манайхаа. Юу гамсчих юм бэ энэ? Ярич би шиг маг юм өмссөн юм уу? Гайх байж.
За чи сонсоо. Сайн сонсоо. Энэ дарга нь айгүй нэг уртаа хэллээ шүү. Айгүй энэ мэдээлэл зарах гэж байгаа хүн байж магадгүй. Айгүй мөн шүү. Найзын тань яа гэвэл гэж ирээд аа. Хүнийг таньийг болгоомжтой. Болгоомжтой. Өнөөдрийн хүмүүс дандаа. За залуучуудаа гар угаах газар хаа байна. Хани гар угаах газар асуугаад байхын яах вэ? Хани юу та ойлгоорой? Хамтлаг уу? Үгүй ээ, бишээ, та ойлгохгүй байна. Та харалтай ойлголтой бид нарыг бидэрт нийгэмд тийм олон хөшөө цөөх та ойлгож байгаа үстэ. Бидрийг зарим хүлээж авахгүй байл та. Тэгэл ямар санда англ руу гарах гал та ойлгож байгаа үст те. Англ руу. Тийм ээ, гадаад руу. Тий бид нар шиг хүмүүс янз өрлөлтэй. Тий зарим нь бол ингээл төрөлхийн одоо манай энэ төрөлхийх би бол олдмол. Тий. Гэхдээ одоо тэгэл аав ээж чи энэ тухай мэдхгүй. Мэдхгүй, мэдхгүй. Хаана ингээл хүмүүс ойлгохгүй байна. Та ойлгоорой. Юу уучлаарай, уучлаарай. Би анх удаагаар ийм юм харж байгаа юм л та. Тэгээд гадагшаа гарах гээд байхгүй юу? Тэгээд нойл цаан чин байгаа хааны. Пи пи пи. Бүч над хошуугаа хол байлгал та чи. Бүл яас гизүү юм бэ? Ямар саяны хот энэ яг шалгалтын энэ бас юм бэ? Та бас. Юу вэ? Энэ бүр оргин ороод ирж байгаа юм биш үү? Сайн байцгаана уу залуучуудаа? Сайн сайн байна уу? Энд цуглалт болж байгаа гэсэн үү? Цуглалт та. Тийм ээ тийм яг бид нарын цуглалт. Тийм ээ тийм тийм. Ястаа гайхалтай. Тэгвэл цөмөрөө бүж гитгэе л та. Цаач цаач төрөлхийх төрөлхийх. Яа сайхан байна. Харин тийм ээ. Аа юу та хоёр ч хос уу? Тийм ээ хос уу. Өөр залуучууд. Өөр залуучууд. Манайхан. Аа миний цэгэр хэмэн. Нацтан хүрээд ирээч. Юу? Би бишээ. Би бишээ. Оо! Юу яаж яана? Үгүй ээ. Би чадахгүй. Яана. Бая. Хүрээ. Аа! Хүрээ. Ашаа! Ашаа! Ямар сайхан байна. Харин тий. Оо. Та хоёрыг хэн гэдэг вэ? Аа, юу? Энийг төрөлхийн төгөө олдмол оо гэ. Аа. Намайг Яган Сарна гэдэг. Би та хоёрыг Энтэгдэлбэ клубдэн урж байна. Аа. Юу, дараагийн цуглалт хийцээ. Дараагийн цуглалт дараагийн 5 дахьт байгаа. Дараагийн 5 дахьт аа. Тий. Дараагийн 5 дахьт миний цэгэрхэн байж байна үстэ. Байлгүй яг хоо, байлгүй яг хоо. Тэгвэл би дараагийн 5 дахьт буцаад хүрэдэрээ. За. Ямар айдрын юм бэ чи? Араас нохоо урж байгаа юм шиг юм. Йой йой. Яа юу асуу дараа. Үгүй үгүй. Яа. Дугаар гуйцаа. Хаа нар ч юм бэ? Яа ч уу дараа. Яа. Чи ер нь юм мэдж байна уу? Юу болоод байгааг мэдж байна уу? Яа ч яа. Энэ юу вэ чи? Яа ч яа дараа. Танаа хүмүүс ч бүр англ руу явах гэж байгаа юм байна тийм үү? Гуу. Гуйцаа. Энэ орон байрыг би чамд үлдээ гэснэ боллоо. Яа дарга? Яа ч ба дарга? Чи дарга юм яа ч ба та гохын шүүч аава. Яна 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 сай чинк дарга нь байсан байж тээ. Би айгүй чанга алгацсан шүү дээ яна. Уурлгүй яа. Энэ бас хим бэ энэ? Алин шалгаад байгаа юм бэ? Оо. Оо. Сайн уу. Юмгүй тавинд л.
Өчтөр хоёроо танаад очисон шүү дээ. Мэдсэн үү? Харин тийм ээ аав гараад. Харин гэрэлч ундарчаар за гарахгүй нэ гэд. Утас чи хаалттай яаж ихт. Тэгээ яваад гүсэн. Үгүй ээ чи юу өмссөн бэ? Ойн солонгост модонд орж байгаа. Аа. Үгүй билгүүнэ чи яац. Ойн Японд модонд орж байгаа юм уу? Бариу утас. Тэгээ онгорхоо онгорхоо. Өөр юу вэ? Юмгүүд ээ. Кино үзээ л да өнөөдөр. Тэгээ л өнөөдөр төсөөл нэг өөр юм хийдэг юм эсвэл бүгд нэг газар. За сайн байцгаа. Сайн сайн байна уу? Энд боёо билгөөнгөч хоёр хүн амьдэрдэг үү? Байна. Аа би Английн ирчингээ шалгалтаар явж байна. Та хоёрын материал чинь зурагчин хавсрагдаагүй байлаа. Зурга авахлах хэрэгтэй байна. Аа за. За зурга авахчих та. Хааны зураг дарна гинэ хааны. Хааны ямар гоё вэ зураг. Яасан гайхалтай. Болцсон уу те? Ингээд та хоёр чинь танилцаад хэдэн жил болж байгаа вэ? Жил болж байна. Ер нь те бид хоёрыг хүмүүс ойлгохгүй байна л да. Тэгэл ямар сайндаа л танаа тантах үү те тийм ээ. Миний дүү ч гэсэн ойлгох хэрэгтэй шүү дээ энэ ижил хөөснүүдийг. Ижил хөөстэй. Тийм. Баяа! Тас сүртэй шүү дээ чи папай. Ойлгохгүй байна. Ингээд ойлгохгүй байна уу? Санаа зовлтгүй би аль болох хурдан бүтээн заая. За. За баяртай. Баяртай. See you. Goodbye. Bye bye. Яна яна яна. Яна яна ош. Цаадах чи яваад гэдэг отгоо буруугаар ойлгочихсон. Араас араас гүүгээрээ отгоо. Гарга угаач. Угна. Сэн залуутай суучих гэж бодсон чи яг ижил хүсэндээ суучих шүү дээ. Боё би чамайг Би ч амттай амар гомдчих юм. Отгоо. Ойо. Отгоо. Йоо. Йоо ягаад би ч ам тайлбарлах гээд ирлээ л дээ. Над гараа. Гэ отгоо чи ойлголтоо. Би ч ам тэлгэв зоо. Үнси. Над тушугаа. Ээ отгоо. Сүдэцсэн надад сонсох. Отгоо чи намайг ойлголтоо. Би ч ам тайлбарлах гээд ирсэн дээ. Хам бэлгүүнэ гүйлдэ нэшэ. Чи чи яач юу? За би ч ам тайлбар ирсэн байхгүй яа. Хааны. Чи ойлгож гин үү хааны? Аха. Бидрийг ойлгохгүй шүү. Тийм биз дээ. Та бүтээгээрээ. See you. Goodbye. Тэгэд боё. Би ч амт гисний хайртай чи мэдэх үү? Мэднэ. Би ч амт хэлэх гээд чи дээ отоо. Чи сайн залуу. Намаа битээ сандрагла да. Отоо би. Би ч амаг. Тэгээч өөчлөхгүй заяа. Гүй чи сонсон дээ отоо. Би хоёр чи ижил хөөстэй. Бишээ. Биш. Бишээ. Аяа. Яна. Байргүй боллоо. Дээр нь хайргүй боллоо. Нэр төрчгүй боллоо. Ер нь энгийн энгийн гадагшаа явах хэрэг байна уу? Та гадагшаа явж ирээд энэ бүгдийг чи эргүүлж олж авах нөхөр цаг хугацаа хэрэгтэй. Тэгтэл залуунаас дуусна айгүй бол. Байр байр гээл. Байр явах дээ. Болох л үлгүй. Аав минь хилдгий. Минийхөө сэтгэл нийлэхгүй л ихнэр нөхөр хоёр гурван өрөө байранд чи сэтгэл нийлдэг юм уу? Харин сэтгэл нийлвэл ганцхан банзан дээр амьдрал зохиож болдгийн штэ гэж хэлдгийг. Нэшиг хоёр нь гадагшаа явж яадгийг. Тийм. Нутгтаа авгаа аваа. Тийм. Хүүхдтэй болоод гал голомтой асаагаад ажил хийгээд амьдрал. Хаа хоёулаг их орон байна. Хоёулаг өргөөд үндийлгөөд түшээд босгох байлгүй дээ. Тийм штэ. Яви. Яви. Отгоо. Сема тагц яана ош. Одоо хоёул чи ижил хөөсдөг гिचлээ шүү дээ. Харин тийм. Англид буус чи Элтон Джон тосч яхав тийм. Яа яа яа. Гүү хэлгүүтэй хөөш. За за болгоомжтой. Танаач болгоомжтой манаач. Юу годомжин ч болгоомжтой яв заяа. Яв хөөстэй. Ажил чи эхэлж байна шүү болгоомжтой яваа билгүнэ. Яна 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 я я я я ямар ивгүй юм сэтгэв. 7 хоног ингэж байна да оо хүн хурдан ирч чадгаас гэр мэрээс гарахаар бол заавал чгүй нэг ингэж юм ингэж юм. Боё нааша гараа дэрээ боё бэлтгэлээ хий. Боё хани яна яна 7 хоног би нэг ингэж дуу бэлтгэлээ я боё хөөе. My baby. Яасан бэ? Нааша гараад ирээ. Очих чинь шүү дээ.
хурдлаа. Яс хүү ирсэн юм уу? Ирээгүй. Йоо, ямар хэцүү юм бэ? Хүү ирсэн үгүй юу хэлэлдэ энэ. За. Зовлонтой ба штэ ташаага шидэж явсаар гэтэл бөөр өвдөд шүү. Ээ. Йоо, ямар хэцүү юм бэ энэ? Тэр шалгалт нь бошоо ирээд хаа хим бэ? Ха? Хэлэхгүй хим бэ? Оо, аав ээж хоёр нь аав ээж зүгөө зүгөө. Аав юм шүү дөлгүүртэйгээ. За, дарга минь нашаараараар. Нашаараа. За, зүгөр зүгөр. За. Нөгөө байлч нь энэ шүү дээ. Энэ шүү дээ дарга минь. Орон байр хэр тогтой байна? Гайгүй юу? Тогтой, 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 тогтой. За. Танийхаа үсэнд өрхөөр нь та боллоо. Та бидний. Зүгээрээ, зүгөр зүгөр. Хаши энэ юу? Юу штэ минийхөө манай манай дарга одоо. Энэ одоо манай хүү. Нөгөө байри чи одоо бидний нэг их шилжүүлчтэй шүү. За за хайр. Орох орнтой боллоо хүмүүс. Аав ээ хоёр маань байнга сэлдгий. Манай хүү. Байгуулгын байранд байгаа шүү энэ төргээд. Би хүүн. Манай ээж аав хоёр. Өнөө ажил дээр нэг жоохон юм дагаж ирээд байгаа гэсэн юм уу? Ямар айдрын юм бэ чи? Араас нохоо урж байгаа юм шиг юм. Йой йой. Йой. Яла юу асуу дараа. Үгүй үгүй. Зүгээр хүүцээ. Та нар ч юм л яа. Яа ч уу дараа. Яа. Чи ер нь юм мэдж байна уу? Юу болоод байгааг мэдж байна уу? Яа ч яа. Энэ юу вэ чи? Яа ч яа дараа. Танаа хүүхдүүд ч бүр англ руу явах гэж байгаа юм байна тийм үү? Хүү. Гүүцээ. Энэ орон байрыг би чамд үлдээ гэснэ боллоо. Яа дараа. Яа ч уу дараа. Чи дарга юм яач ваа та гохын шүү чи аваа Яна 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 сачинг дарга нь байсан байж тээ би айгүй чанга алгацсан шүү дээ яна яна уурлгүй яа энэ бас хим бэ энэ алин шалгаад байгаа юм бэ оо сайн уу юм бүү тавин дөө өчтөр орой танад очисон шүү дээ мэдсэн үү харин тийм ээ аав гараад харин гэрэлч ундарчаар за гарахгүй нэ гэд утас чи хаалттай яаж яах Тэгээ яваад гүсэн. Үе чи юу өмссөн бэ? Ойн, солонгост модон дөрж байгаа. Аа. Үе бэлгүүнэ чи яац. Ойн, Японд модон дөрж байгаа мө. Бариу үз. Тэгээс онгорхоо онгорхоо. Өөр юу вэ? Юмгод ээ. Кино үзэл та өнөөдөр. Тэгэл л өнөөдөр төсөөл нэг өөр юм хийдэг юм эсвэл бүгд нэг газар. За сайн байцгаа. Сайн сайн байна уу? Энд боёо бэлгүүнгч хоёр хүн амьдэрдэг үү? Байна. Аа би Английн ирчингээ шалгалтаар явж байна. чин зурагчин хавсрагдааг байла зурга авах хэрэгтэй байна. Аа за. За зурга авахчих та. Хааны зураг дарна гинэ хааны. Хааны ямар гоё вэ зураг. Яасан гайхалтай. Болцсон уу те? Ингээд та хоёр чинь танилцаад хэдэн жил болж байгаа вэ? Жил болж байна. Ер нь те бид хоёрыг хүмүүс ойлгохгүй байна л та. Тэгэл ямар сайндаа л танаа тантах үү те тийм ээ. Миний дүү ч гэсэн ойлгох хэрэгтэй шүү дээ энэ ижил хөөснүүдийг. Ингэ цагтаа ирдгүү бохгүй юу? Би хилдэг чинь яг цагтаа гоцооч вэ гэдэг тал. Цагаас өмнө алга болчих. За би ч бас 20 минут гоцроод ирлээ дээ бас ажиод. Надад хүрүүлээд ирсэн. Оо чи яач вэ? Яасан бэ? Цагтаа ирлээ чи. 40 минут өмнө ирлээ шүү дээ би чи. Уучлаарай. Алга болчих гэж чи яаж хөөс инглээ нөгөө ихсэн сайн ярьж ий. Та хоёрын виза чи материалын чи өгцөө. Наана байжээ. Уулзаа байна гинэ. Одоо хоёулаа англид очлоо. Хэл сурлаа, байртаа боллоо. Сайхан амтрнаа. Гой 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 шүү хоёулаа заа ёо. За оо нөгөө их чирж ий. За. За сайн байна цанаа цанаа. За сайн байна. За сайн. За сайн. За сайн. За ихчтэй баяр хүргээрээ. Оо ихчтэй ёо. Битээ иргэлтэй ёо. Наах утас чи ямар амар толгой эргүүлдэг юм бэ? Хард. Йо яг газар өрөмдөөд орж байгаа юм шиг харагдчихна. За уучлаарай их чам. Зүгээр зүгээр их чам. За яасан? Таарын аппликейшн чинь бөглөөд англи хэл чинд өгцөө. За баярлалаа их чам. Зүгээр. Гэхдээ тэгсэн чинь бас их сонинг болсон. Сарын дараа виз чинь гаргаж өгнө гэж байна. Юу гэж байгаа юм бэ? Та өөрөө анханаас тийм биштэй чинь. 7 10 хоног би. Харин тийм ээ. Тэгээ би бүр бодож бодож хагаад таарыг ижил гүйстэнгээ хэлцээ. Ижил гүйстэй. Тийм ээ. Гэхдээ тэгээд Гэ англичууд чи ижил гүйсний аягүй сайн хүлэн зөвшөөрдөг гэж байна. Одоо тэр Джордж Майклыг харалтаа. Роби Уильямыг харалтаа. Бүгдээрээ л ижил гүйстэн байгаа ч тийм. Элтон Джон тийм. Нэрэ тийм шүү.
Тэгээ хэлсэн чи харин за тэгвэл яг 7 өдрийн дотор виз чинь гаргаад өгье гэж. Нэрээ юу? Нэрээ. За за. Таар баярлах байх эсвэл болох. За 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 тэгье тэгье. За тэгье гэж гоё гоё. За тэгээ бас ингэсэн. 7 өдрийн дотор англи хэл чингээс таарыг үнэхээр ижил хөөстөн мөн үү биш үү гэдэг чинь бас шалгана гэсэн. Яава ойлгох гэдэг юм яава. За зүгээр. Зүгээрээ. Зүгээр л англи хэл чингээс хижээ шамаагүй ямар ч хамаагүй хувцастай хүрээд хаа ч хамаагүй таарыг харж байгаа зүгээр ингээд амдрал чи орж байгаа л мөн үү биш үү гэж үтчихгүй байна. Аа за за за. Тий за юу. За хичээгээрээ. За хичээгээ хичээ. За мөнгө битэн үү? Мөнгө үү битэн битэн битэн. За ингээд өнөөдрөөс эхлээд таарыг ижил хөөстөн боллоо. Оо яа битэн битэн хичээ. Йоо за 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 за. Хараа. Аа за за за. Ийм том болох гэж аа. За нэр хэмлэ. Ариун болт. Алтан сүхэ ариун болт. Алтан сүхэ ариун болт. Том ер болжээ эхо. Найз нь байна. Миний багын найз. Билгүү. Аав ээж нь юу гэдэг вэ? Тайван Баатар гэдэг. Ямар нөө? Гавьяатаас сонжуулагч нь. Тий. Оо, мэдлгүй яах вэ хоёо? Сайн хүний хөгд байж тээ энэ чинь аа. Юу гэдэг үлээ нөгөө? Хүнийг таньж мэдье гэвэл найз нөхрөөр нь шинжиж мэдээ гэж нэг үг байдаг баха. Ястай ястай. Ястай ястай ястай. Тан нь орж хаалцай шинжиж. Зүгээрээ зүгээр сандраа тэрэггүй хоёу манайхан. Юу га өмссөн юм бэ? Яаж би шиг магийг өмссөн юм уу? Гайвч бай. За чи сонсоо. Сайн сонсоо. Энэ дарга нь айгуун ягуртаа хэллээ шүү. Айгуул энэ мэдээл зарах гэж байгаа хүн байж магадгүй. Айгуул мөн шүү. Найзын таньяа гэвэл гэж ирээд аа. Хүнийг таньяа гэвэл болгоомжтой. Болгоомжтой өнөөдрийн хүмүүс дандаа За залуучууда гар угаах газар хаа байна? Хани гар угаах газар асуугаад байх юм яах вэ? Хани юу та ойлгоорой? Хамтлаг уу? Үгүй ээ, биш ээ, та ойлгохгүй байна. Та харалтай ойлголтой бид нарыг бидэрт нийгэмд тийм олон хөшөө цөөх та ойлгож байгаа үстэй. Бидрийг зарим хүлээж авахгүй байна л та. Тэгэл ямар санд англ руу гарах гал та ойлгож байгаа үстэй. Англ руу. Тийм ээ, гадаад руу. Тий бид нар шиг хүмүүс янз өрлөлтэй. Тий зарим нь бол ингээл төрөлхийн одоо манай энэ төрөлхийн би бол олдмол. Тий. Гэхдээ одоо тэгэл Аав ээж чи энэ тухай мэдхгүй. Мэдхгүй ээ, мэдхгүй. Хаани ингээд хүмүүс ойлгохгүй байна. Та ойлгоорой. Йоо, уучлаарай, уучлаарай. Би анх удаагаа л ийм юм харж байгаа юм л та. Тэгээд гадагшаа гарах гээд байхгүй юу? Би нойл цаан чин байгаа хаани. Пи пи пи. Гүчээд хошуугаа хол байлгалтаа чи өөр. Үгүй яас хэцүү юм бэ? Ямар саяах одоо энэ яг шалгалтын Энэ бас юм бэ? Та бас. Юу вэ? Энэ бүр оргин ороод ирж байгаа юм биш үү? Сайн байцгаана уу залуучуудаа? Сайн сайн байна уу? Энд цуглалт болж байгаа гэсэн үү? Цуглалт та. Тийм ээ тийм яг бид нарын цуглалт. Тийм ээ тийм тийм Ястаа гайхалтай Тэгвэл цөмөрөө бүж гэлтгэн л да Юу вэ? Цаач цаач төрсгих төрсгих Ямар сайхан байна Харин тийм ээ Аа юу та хоёр ч хос уу? Тийм ээ хос уу. Аа өөр залуучууд. Өөр залуучууд. Манайхан. Аа миний цэгэрх юм. Надтай хүрээд ирээч. Юу? Би биш ээ. Би биш ээ. Оо! Юу яаж яана? Үгүй би чадахгүй. Яана. Ямар сайхан байна. Харин тий. Оо. Та хоёрыг хэн гэдэг вэ? Аа, юу? Энийг төрөлхийн төгөө олдмол оо гэ. Аа. Намайг яган сарна гэдэг.
Би та хоёрыг эмтгэл бэ клубтэй урж байна. Аха. Йоо, дараагийн цуглуулт хийцээ. Дараагийн цуглуулт дараагийн 5 дахьт байгаа. Дараагийн 5 дахьт аа. Дараагийн 5 дахьт миний цэг хэрхэн байж байна үстэ. Байлгүй яг хөө, байлгүй яг хөө. Тэгвэл би дараагийн 5 дахьт буцаад хүрээ дэрээ. За.